За та бүгдд энэ өдрийн мэндийг хүргье. Монгол улсад өнөөдөр тулгамж байгаа асуудал, энэ нийслэл хатман тулгамж байгаа асуудал бол энэ ахарын бохирдол, хавсны бохирдол. Энэ асуудлыг шийдэх зайлшгүй шаардлагатай. Бидний өдөр тутмын хэрэглээ, өөр төр чухам байгууллагуудын бас гарч байгаа хов хэвэл бидний ахуйн хэрэглээнд гарч байгаа хов хэвэлүүд бол энэ бохирдлыг үүсгэх гол үндэс нь болоод байгаа юм л да. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхэд Монголын төлөвлөгч инженерүүд энэ дээр зогц ийм төхөөрөмжийг зохион бүтээсэн байна. За энэ бүтээл маань бол урд нь хийгдсэн дэлхийн нийтэд ашиглагдж байгаа энэ бүтээлүүдээс одоо онцлог ялгаатай өөр юм гэсэн үг үз үйл ажиллагаатай. Тэгэхээр энэ өмнө хэрэглэгдэж байгаа бүтээлүүдээс юугаар ялгаатай юм бэ гэдэг нь сонирхол асуулт гарах байх л да. Тэгэхээр альва зүйл бол харьцуулах ийм зайлшгүй шаардлагатай гэдэг шүү дээ. Тэгэхээр бид бол тухайн бүтээлийг өөрийнх нь мөн чанарын хувьд, өөрийнх нь тэр үйл ажиллагаа болоод бүтээцийн хувьд бусад өмнө мэдгэж байгаа хүн гарсан энэ бүтээлүүдтэй харьцуулах ийм зайлшгүй шаардлагатай гэдэг. Эннийх үндсэн дээр тухайн бүтээл маань энэ оюуны өмчийн эрхийн хамгаалалт хийх патентлагдах гэдэг энэ чадварыг хангасан, шалгуурыг хангасан байх хэрэгтэй. За энэ үүний тулд бол Монгол улсын оюуны өмчийн газар тухайн бүтээл бүртгэгдсэн байх хэрэгтэй. Анхдаг жигмар авсан. За Монгол улстай бүртгүүлээд энэ маань эрхийн хамгаалалт хийгдсэн. Хийгдсний дараа бол тухайн бүтээлийг дэлхийн өмчийн байгууллагад мэдүүлсэн баг. Энийг бол олон улсын мэдүүлэг